Сэтгэл хангалуун тав тухтай амьдрал. Prime Residence хотхон чанартай бүтээн байгуулалт, үнэ цэнтэй хөрөнгө оруулалтыг танд санал болгож байна. Prime Residence хотхон нь 10 давхар 2 блок бүхий 100% бүрэн цутгамал орон сууц бөгөөд цөөн үлдсэн байрандаа захиалга авч байна. Эрдэнэт хотын төвд ойр өндөрлөг бүсэд байрлах тус хотхон нь цэвэр агаар, уужим, саруул харууцтай байршилд сүндэрлэж байна. Хотхоны онцлог нь хүүхэд, гэр бүлийн аюулгүй байдлыг хангасан ухаалаг системтэй, эрүүл, тав тухтай ногоон орчинтой, айл бүр нар үзэх зөв төлөвлөлттэй. Барилга хийцлэлийн давуу тал 100% бүрэн цутгамал, 8 баалын газар хөдлөлтөнд тэсвэртэй, металл фасадтай, LG брендийн лифт, Эрдмийн компаниас зэс кабель бүхий цахилгааны шийдэлтэй. Төлбөрийн уян хатан таатай нөхцөл, ипотекийн зээлд хамрагдах боломж, бэлэн төлөлтөнд нэмэлт хөнгөлөлт урамшуулал эдлэн. Prime Residence эрүүл, аюулгүй орчин, чанартай бүтээн байгуулалт, ирээдүйн үнэ цэнтэй хөрөнгө оруулалт. Хаяг: Эрдэнэт хот, Орхон моллын баруун талд, Баян өндөр хайрхны өвөр бэлт.